хохирогчгүй гэмт хэрэг гэж байдаггүй. Гэтэл гэмт хэргийн асуудлыг эцэслэн шийдвэрлэхэд гэрч хохирогчийн хувьд мэдүүлэг өгөх шаарлалтад тулгардаг. Энэ нь тухайн хүнийг айдас давтуулах нь ч вэ. Тэр тусмаа насан туршигөө хохирогч хүчирхийллийн гэмт хэргийн хохирогчдийн хувьд шүүх хуралдаанд оролцохдоо гэмт этгээдтэй дахин нүүр тулна гэдэг нь сэтгэл санааны хувьд цочролд оруулахыг үгүйсэхгүй юм а. Өөрсдөө сэтгэл зүйн онцлог байдлаас шалтгаалаад одоо ингээ хэлчихвэл буцаад намайг дарамтлах гэдэг юм уу? Нөгөө айх айц энэ зүйлээсээ болоод тэр зүйлийг хэлэх магадлал би. Тэрийг бол зөвхөн өөртөө нөгөө багшруу хөгжүүлэгч, өмгөөлөгч, мөрдөн байцагч өөрсдийн гурал ингээ хоорондын харилцан хамаарал одоо харилцан ойлголцол байж ийж тэр гэр чохрогчоор үнэн зөв бодтой мэдүүлэг авах дээр нь л ажиллана. Дөрөг өгөр чохрогчийн сэтгэл зүйн байдалд нь илүү тийм анхааралтай хандж ийж нөгөө хэргийн бодит байдал, нөхцөл учир шалтгаан тэр зүйлүүдийг нь би боддоор хэлүүлэх л тийм зүйл байж болох талтай. Тэгвэл хууль сахиулах байгууллагын ажилтнууд хүүхдийн цагдаа нар хүүхдүүдтэй ажиллахдаа хамгийн их мэдрэмжтэй сургагдсан, мэргэссэн хүмүүс байх шаардлагатай. Ингэснээр тухайн хүүхдийг илүү ойлгож, гэрч хохирогчийн мэдүүлэг үнэн зөв айцгүй байхад гол нь нөлөөлнө. Олон улсад ч хүүхдийн эсрэг хүчирхийлэлд хариу үйлдэл үзүүлэх, насан туршигөө гэрч хохирогчтой харилцах стандартыг хэрэгжүүлдэг юм байна. Өрчин сэргийлэх, тасн зогсоох, хамгаалалт үзүүлэх, нөхөн сэргийг хүлчлэхээ үзүүлэхэд энэ дөрвөн чухал үйл ажиллагаа бол энэ эрүүгийн байдлын шүтгүүл ажиллагааны бүхэл туршид шийдэгдэж ингэж явах ёстой. Энийг болохоор олон улсын стандартаар нь маш сайн нэлээд дэлгэрэнгүй зааж өгсөн байт юм байна. Тэгэхээр нүүбэс гаргасан загвар модель гэж байна. 47 зүйл заалтаа 17 загвар стратеги байна. За мөн нүүбэс баталсан загвар хууль гэж байна. Эдгээр зүйлийн хүрээнд эдгээр чухал баримт бүтээгдэхүүн хүрээнд бол үндэснийхээ хууль тогтоомжийг хийж өгсдөө байна. За ингээд үндэснийхээ хууль тогтоомжийг хийж өгнө гэдэг маань хүүхдийн одоо хүүхдийн хүчирхийлээс хамгаалах хүүхд хамгааллын тусгаалсан заавал хуультай байх хэрэгтэй. Монгол улсад 2014 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн гэрч хохирогчийг хамгаалах тухай хууль хэрэгжүүлж эхэлсэн. Ингэснээр байцаан шитгэх ажиллагаанд гэрч болон хохирогчийг оролцуулахаас өмнө хамгаалах байранд хамгаалтанд авч гэрч хохирогч нарт сэтгэл зүйн зөвлөгөө өгөх нөхөн сэргээх үйлчилгээ үзүүлж байна. Сэтгэл зүйн үйлчилгээ бол одоо төр хамгаалах байр одоо манай цагдаан байгууллагын үйл ажиллагааны журам код одоо 316 26 энэгээр бол 30 хүртэлх хугацаанд хохирогч хамгаална гэдэг. Уг нь бол өмнө нь 1-3 хүртэлх хугацаанд байрлуулдаг гэсэн бол одоо 30 хүртэлх хугацаанд одоо үйлчилгээг үзүүлж байгаа. Тэнд бол ирж байгаа хүмүүс маань сэтгэл зүйн үйлчилгээг мэдээ үзүүлэх нь эхлээд эрсдлийн нөхцөл байдлын тодорхойлсон л та эрсдэл ямар гарсан бэ тэ эрсдэл түвшин өндөр байна уу бага байна уу дунд байна хэрэв өндөр байгаа тохиолдолд бол 30 хүртэлх хугацаанд үйлчлэгээ үзүүлээ дараагийн шаттай байгуулгад холбон зочлох үйлчлэгээ үзүүлэх юм. Манай улсын хувьд гэрч хохирогчийг хамгаалах олон улсын стандартыг хэрэгжүүлэгч орны хувьд одоогоор улаан өнгийн үнэлгээ авч байна. Харин хагас хэрэгжүүлэгч орнуудын хувьд цинкэр өнгийн үнэлгээг авдаг байна. Тэгвэл цаашд манай улсын хууль сахиулах байгууллагын хувьд олон улсын стандарт нийцсэн үйл ажиллагаа явуулахын тулд хүүхдэд илүү анхааралтай халамжтай хандах шаардлага тулгарч байна.